Сайн байцгаана уу үзэгчид ээ, Монгол улсын өнцөг булан бүрт байгаа АйДигийн бүх хэрэглэгчдэд оройн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу найзуудаа. 2010 он амжилт бүтээлээр дүүрэн өдөж ирж байгаа 2011 оноо аз жаргалаар дүүрэн энэ сайхан оноо угтан авахад бэлэн үү? Өнөөдөр дэлгэцэндээ ойртон суугаа бүх найзууддаа энэ хороогийн хамгийн сайн сайхныг хүсээд, хамгийн гол нь маш их азыг хүсмээр байна. Ингээд залуусаа, шилдэг 5 фракцийг өнөөдөр би тодруулах гэж байна. Хамгийн азтай 5 5-аараа фракцлж байгаа залуучууд дэлгэцэндээ ойртон суугаарай. Ингээд өнөөдөр би студид ирсэн зочдоо та бүхэнд танилцуулъя. Студид маань Unitel компани ID брендийн хэрэглэгчид төлөөлөл болон ирсэн байгаа. Өнөөдрийн энэ сугалаа тоон журал чин үнэнчээр шударга тодорно. Тодорхой хэмжээний програм байгаа учраас энэ програм чин үнэнчээр шударгаар хамгийн азтай фракцуудыг тодруулах болно. Мөн студид маань Unitel компани маркетингийн менежер Отгонбаатар хүрэлцэн ирсэн байгаа. Оройн мэнд хүргэе танд. Ингээд хамтдаа хамгийн эхний фракцийг тодруулъя. За, та бүхэн дэлгэцэнд анхаарал хандуулаарай. Энэ бол тодорхой хэмжээгээр тусгай зориултын програм учраас чин үнэнчээр азтангууд тодорно. За, ингээд хамгийн эхний азтан 6 сарын турш мессеж бичнэ гэж боддог байна. Гайхалтай биш гэж юу? Шөнөжингөө мессеж бичдэг байсан бол одоо өдөр шөнөгүй мессеж бичих боломжтой. Харин хичээлээ хийхгүй байваа. Тэгж болохгүй шүү. За, эхний азтан тодорлоо. Баяр хүргэе. 88 78 77 91 дугаартай та дөрвөн найзаагаа дагуулад азтан болчлоо шүү дээ. Баяр хүргэе. Ямар гайхалтай юм бэ? 6 сар найзуудтайгаа зүг үнэгүй мессеж чинь. За, дараагийн азтан. Дараагийн азтныг тодруулъя. 6 сарын турш үнэгүй мессеж чинь. ID брэнд найзын үйлчилгээний нэвтрүүлээд удаагүй байгаа 53 мянган гаруй найзуудад тодорсон байна. За, 88 95 71 тэг 2 88 95 71 тэг 2, танд баяр хүргэе. Та азтан боллоо. Дөрвөн сайн найзтайгаа нийлээд тавуулаа 6 сарын турш хоорондоо үнэгүй мессеж бичих боломжтой гэж болно. Бараг зохиол бичих байх, ном бичиж магадгүй юм өөрсдийнхөө амьдралаар. Дараагийн азтныг тодруулъя. Ямар гоё юм бэ? 6 сарын турш үнэгүй мессеж чинь. 1 2 3, баяр хүргэе. 88 87 88 36, та азтан боллоо. Баяр хүргэе. Энэ хэрэглэгч маань сонирхуулахад 12 сарын 25-нд найзын үйлчилгээнд бүртгүүлсэн байх юм. Та хоцорж ийн гэж битгий бодоорой. Найзгүй хүн гэж чинь байх уу? Гэхдээ танд дөрвөн найз байхгүй бол найзыгаа тоог амжиж нэмээд найзын үйлчилгээнд хамрагдаарай. Найзын үйлчилгээнд хамрагдахын тулд 14 41 гэдэг дугаар руу мессеж бичигтэл найзын үйлчилгээнд хамрагдана. За, ингээд бүх азтнууддаа баяр хүргэе. Одоо бас нэг чухал азтан тодруулъя. Энэ маань юу вэ гэхээр 3 сарын турш хоорондоо үнэгүй ярина. Өдөр шөнөгүй хоорондоо үнэгүй ярина найзуудаараа. Найзуудад угаасаа ярих юм онцохгүй шүү дээ. Сайхан залуу, сайхан бүсгүй гээд. За, азтнаа тодруулъя. Үзэгчид ээ, дэлгэц рүү ойртон хараарай. Өнөөдөр боловсрол телевизийг үзэн суугаа дэлхийн өнцөг булан бүрт байгаа бүх найзуудад чин сэтгэлийн зүгээс шинэ жилийн мэнд хүргэе. Бас маш азтай байгаарай гэж хэлмээр байна. Баяр хүргэе. Азтан тодорлоо. 88 90 04 03 88 90 тэг 4 тэг 3. Баяр хүргэе. Дөрвөн сайн найз нийлээд тавуулаа 3 сарын турш үнэгүй ярих болж байна. За, тэг хичээлээ хийхгүй байваа гол нь энэ шүү дээ. Хоорондоо ярьж болно. Хичээлийнхээ бус цагаар зугаатай бүхний ярьж болно шүү дээ. За, ингээд эрхэм үзэгчид ээ, хэсэг хугацааны дараа эргээд уулзъя. Хэсэг хугацааны дараа бид өнөөдрийн энэ үдшийн хамгийн гайхалтай фракцыг тодруулах болно. Тэд хэн байх бол оо? Би ч найзуудтайгаа байж магадгүй шүү дээ. Хонконг орн бол гайхалтай. Ингээд хэсэг хугацааны дараа уулзъя. Unitel компани ID брэнд найзын үйлчилгээг нэвтрүүлээд удаагүй байгаа. Найзын үйлчилгээнд хамрагдсан бүх одоо залуучууд дундаа ID Tour Hong Kong сугалаат хонжврыг явуулсан. Энэ хонжвор маш амжилттай явагдсан. Өчигдөр оройн тэг тэг цагаас хаагдсан. Тэгээд хамгийн азтай, хамгийн гайхалтай тэр фракц яг одоо тодрох гэж байна. Хонконг орноор аялна ямар гоё юм бэ? Яг одоо юм тэсхэм хүйтэнд ч шорт өмсөд шопинг хийгээд Disneyland дээр аялаад гайхалтай биш гэж юу? Ямар гоё юм бэ те? За, ингээд хамгийн азтай фракц хэдхэн мөчийн дараа тодруулах гэж байна. Та бүхэнд хандаж хэлэхэд юу гэхээр Unitel компани ID брэнд ямар учиртайг би дахиад сануулъя. Өөрийн стил, имиж, хүсэл мөрөөдөл, зорьсон зорилгоороо бусдаас ялгардаг залуучууд л зөвхөн ID-г сонгодог. Тэгвэл ID найзын үйлчилгээг хэрэгжүүлээд өнөөдөр. Гарын тавхан хуруунд багтах супер таван найзууд хоорондоо нэгдсэн байгаа. Гайхалтай нэг фракцийг энэ цаг мөчид тодруулах гэж байна. ID Tour Hong Kong Хонконг орноор аяллаа шүү дээ. Тийм ээ, залуусаа. Ингээд бүгдээрээ хамтдаа энэ гайхалтай фракцийг тодруулъя. Дэлгэцэнд та бүхэн анхаарлаа хандууллаа. За, энэ аздангууд маань сугалаанд оролцож байгаа залуучууд маань тавуулаа найзын үйлчилгээнд хамрагдсан гэдгийг танд хэлье. Баяр хүргье. За, 88 94 71 68 88 94 71 68 өөрийн дөрвөн сайн найзтайгаа Хонконг орноор аялах боломжтой боллоо шүү дээ. Шопинг хийнэ. За, тэгээд хамгийн гол нь аялах гэж байгаа юм чинь юу вэ гэхээр шүхрээ мартав, аппаратаа мартав, авсан гоё зурагнуудаа Facebook дээр тавина, найзууддаа бас үзүүлнэ гээд л. За, тэгээд найзуудад угаасаа төлөвлөсөн төлөвлөгөө зөндөө байгаа гэж бодож байна. Баяр хүргэе. Ингээд өнөөдөр студид маань ирсэн залуучууддаа баярлалаа. Unitel компанийн маркетингийн менежер Отгонбаатар танд баярлалаа. Би дахиад хэлье. Хамгийн гайхалтай өдөр бүр шинэлэг байж чаддаг компани бол яах аргагүй Unitel корпорац. Unitel корпорац та бүхэнтэй өдөр бүр хамт байх болно. Найзуудаа, таван найзтай заавал байх ёстой шүү. Амжилт найзын үйлчилгээнд хамрагдаарай. Баяртай танд сайн сайхныг хүсье. Unitel компани ID брэнд. Баярлалаа, залуусаа.